Ган тулгын үзүүлэх үзүүлбэр хүнд экстрем төрлийн үзүүлбэр. Тэсвэр төвчээр мөн байнгын сургалтын үр дүнд гарах хүчний үзүүлбэр юм. Тийм ч учраас бид энэхүү экстрем үзүүлбэрийг тусгаалan зассан тайзнаа аюулгүй ажиллагааны хяналтан доор урьдчилан бичиж байгаа байлаа. Үзэгч та бүхэнд энэхүү гайхалтай хүчний экстрем төрлийн үзүүлбэрийг үзүүлэхээс өмнө товчхон нэгэн мэдээллийн хүргэж чинь. Энэ бол тээврийн хэрэгслийн даац жинтэй холбоотой мэдээлэл байгаа. Бид бүхний ард харагдаж байгаа дунд оврын автобус 2.2 тонн жинтэй байдаг. 32 хүний суудалтай автобус 8.1 тонн жинтэй байдаг. Харин цас цэвэрлэгээний тээврийн хэрэгсэл 20 гаруй тонн жинтэй байдаг. Яг одоо бидний ард харагдаж байгаа Чингис хаан Airport-ын гал унтраах гал командын машин 32 тонн жинтэй байдаг. Харин оролцогч ган тулгын хувьд өнөөдөр ямар жинтэй, ямар тээврийн хэрэгслийг ширж өөрийн хувийн рекордоо эвдэх болоо. Хамтдаа харцгаая. Юм. Байхгүй юм шүү. Аа, энд байна, энд байна, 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 байна. Сонирхолтой болоо явчлаа шүү, тий? Яа, бүр ерөөсөө төсөөлөхгүй юм. Мэдээрэй шүү дээ. За үзэгчдээ, яг одоо бидний хажууд харагдаж байгаа энэхүү онгоцны мэдээллийг та бүхэнд авч өгөх болно. Хүннү Air компани инженер, ерөнхий менежер Нанжид Оржоос энэ мэдээллийг тодруулах болно. Сайн байна уу? Сайн байна уу? За бидэнд яг энэхүү онгоцны мэдээлэл өгөхгүй юу? За Embraer 102 агаарын хөлөг 28 тонн гаруй жинтэй, 3600 кг түлштэй байна. Онгоцны одоогийн байгаа нийт жин бол 32 тонн байна гэсэн үг. Пүүх! Бүр аманд багтахгүй тоо явж штэ. Баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ, хүчний хүнд экстрем үзүүлбэрээ үзүүлэхэд ган тулга маань бэлэн болсон байна. Дөнгөж сайхан эмч маань үзэлгээ хийж дууссан байна. Гантлагаа өрж байна. Oh my god. Өнөөдөр түүхтэй нэ. Монгол эр хүнээс л ийм юм гарна. Өөр одоо ямар ч өөр үндэстнээс бол гарахгүй тий. Табартаа тахтай хат. Хормоогоо шууж. Шүү. Шишүү. Шүдэрэ штэ. Oh my god. За үзэгчдээ, оролцогч ган тулга бэлэн болсон байна. Оо, бүр хурдлаа байсан. Бүр хурдлаа байсан хараа. Зогсооч. Болчихлоо гэ. Йоо, яна. Та таны эслэр татчихээн тэ? За баяр хүргэе. Сая 7 метр замыг дууллаа. 32 тонн жинтэй. Баяр хүргэе. Сэтгэл ямар вэ? Үнэхээр гайхалтай байна. Энэ миний мэдээж хамгийн том мөрөөдөл байсан. Мэдээж үүний дараа Гиннес рекорд гэдэг зүйл байгаа. Гэтэ би онгоц чирхээр сүүлийн 3 жил маш их мөрөөдөж хичээсэн. Мөрөөдөлтэй хүн мөрөөдөлтэй хүртгэл юм байна. За үзэгчдээ, ийхүү Авестр монголчууд шоу нэвтрүүлгийн шилдэг 24 оролцогчдын нэг болох ган тулгын хувийн рекорд дээд амжилтыг бүгдээрээ хамтдаа үзэж гэрч боллоо. Ган тулгатаа дахин дахин баяр хүргэе. За баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ, эргээд тайзнаа уулзцгаая. Монголчууд авьяастай. Онцгой бүтээлийг Оригоос